Ээж юу нөнгөрсөн жилээс эхлээд айгүй тийм юу болж эхэлж байгаа юм шүү. Амьдрал танд хандлага нь тий. Бавжи тоолж юм тий. Тэгэхээр 60 насны дээр хүн өөрийгөө яаж шинчилх вэ? Аптит хийгээл тий. Тэгэд явахаар хүн ерөөс өөрийгөө тийм хөгшин гэж боддгоо мэйл шүү дээ. За одоогоор ийм өнгөтэй болсон байгаа. Энэ бол явцсан өнгө байгаа. Аа тэгээд хоёр маань өөрийгөө мэдчихэж байгаа билүү? Тэгэхээр бид нар ч олон жил ажил үр хөвгтийнхаа төлөө маш их цаг зааваа зарцуулсан. Одоо бид нар өөрсөндөө цаг гарах хэсгээ хугацаа үлдсэн байгаа. Энэ бол миний ээж оюун билэг 60 настай. Харин энэ бол миний эгч өнөр 40 настай. Ээж эгч хоёр маань нийлээд маш зоригтойгоор өөрсдийнхөө өөрчлөлтийг бас даваалцах шийдсэн. Влог хийгээ шийдсэн. Ээж маань 60 насндаа маш олон зүйлийг хийхийг хүсдэг болсон. Учир нь гэхээр өмнө нь хийж амжаагүй учраас ямар нэгэн зөв зүйл байгаад түүнийг хийгээс ичдэг, санаа зовдог, бусдын хил амнаас эмээдэг байсан бол одоо ээж маань зоригтойгоор хийж үзэх хэрэгтэй байна гэж бид нарт зөвлөдөг болсон. Мөн өөрийнхөө хүсэл мөрөөдлийг эртхэн олоод түүнийг дагаж амьдрах нь амьдралын гол утга учрын бас нэг юм байна гэж ээж маань хэлэх болсон. Манай ээж эгч хоёр үсээ бодуулахар шийдсэн. Учир нь гэхээр эгч маань үсээ цайруулад бодгоно гараад нилээн өнгө алтсан ган гундуу байсан. Тэгээд дээрээс нь би ас үсээ янз янзаар бодаадсан учраас үсээ бодуулахар шийдсэн байх. А мөн үсээ бодуулахар атсан чинь үс чинь эмхтэй маань тайлбарлахдаа хүмсэгний өнгө, нүдний өнгө, царайны, арьсны өнгө гэх бүх зүйл үсний өнгөтэй маш хамааралтай байдаг учраас хүн болгон өөрөө өөртөө тохируулад өнгийг сонгож бодуулах хэрэгтэй гэдгийг тайлбарлсан. Тэгээд тэр хоёр маань ямар өнгийг сонгоо үсээ бодуулж янзлуулсныг бүгдээрээ хамтаарай. Энэ влог нь магадгүй таны ээж, таны эгчд урам зориг мэдрүүлэх байх гэж бид итгэж байгаа. Ингээд ээж эгч хоёрын маань өөрийгөө өөрчлөх хүсэлттэй та бүхэн хамт байгаарай. Бичээд эхэлсэн шүү. За сайхан өрснө. Эхлээд яг нэг хэр колор арт усны ер нь яг өнгө бодлоо даган гэж байна. Өөрөх нь усыг харахгүй яа. Усыг бол янз янз дүрж байгаа маа гэх. Магаа хүн шиг л байна шүү дээ. Би бид юу гэж бодлоо. Манай 40 настай ээ 60 настай. Аа? Би хэдэн сар өөрчлөлтийг яаж орч юм уу гэсэн аймаа тэг шар болгоод ер нь ямар өнгөтэй байж байгаа та өөрчлөсөн бэ? Жохой ч үлдсэн юм тий. Яг өнгөсөн суур өнгөч юм дий. Одоо яг урагтай өнгө байхгүй. Тэгэл энэ өнгөөж байгаа энэ чинь цайруулаад нэг бор орчих юм. Гэтэ та ер нь цайруулж бараг үзээгүй шүү дээ тий. А тэгээ нэг л удаа цайруулсан юм байна тий. Ер нь өөрийн чинь ер нь сонирхол ямар хөө өстэй болоо өнгөтэй байх. Би ч нэг офис дээр ажилладаг. Тэгээд аюул олон байгууллагатай очиж уулзах, гэрээ контракт хийдэг болохоор бас амар нэг тод мод өнгөөс сөхөж гоо. Офис ирэлтэн яг ажилладаг. Why not гэж. Тэсээ амар гэдэгэд авсан үү? Гэтэ гоё штэ. Цайм байрс харлаа. Миний хадараа та өөрөө тийм жоохон дулаан төрлөө ярьсан байгаа байхгүй юу? Өнгийг ерөөхдөө нэг дулаан хүүдээр нь хоёр ялгадаг. Тэгээ хүүдээ арьстай хүмүүс бол ер нь хүүтэн төрлийн одоо өнгө цогтой. А дулаан дүү арьстай хүмүүс бол жоохон дулаан төрлийн өнгө цогтой. Манайх нь хүүтэн дулаан өнгө ингээд бараг ялгадаг. Бараг бараа өнгө дулаан өнгө. Хүүтэн өнгө гэдэг юм. Тэгэхээр танд олоор нөгөө нагны туяна цэцэрж байгаа бүх өнгө бол нэг тохиромжтой биш байгаа байхгүй юу? За ер нь жоохон офс колор учраас. Тэгээ хоёлаа нөгөө шоколад борч юм уу тийм кофе нэг бор хийс юм яа гэхдээ дээрэс нэг борч юм уу тийм энэ нүдний өнгө жоохон тийм байгаа байхгүй юу тайвар тугаар тиймэрхүү бодолт юм л зүгээр даа бас нэг хоёлаа хүмсгнийхээ өнгө жоохон өрчгөн тайвар болгож байна а бас хүмсгэн ергээд бас эмхтэй хүний эмхтэй өнгө хэлтэнгүү бүхэл хүний нүдний өнгө хүмсгний өнгө усний өнгө гэдэг ойролцоо байж тухайн хүн илүү гоё натурал гоё харагдаж байгаа үгүй манайхан чи нөгөө өмсгнийхээ өнгийг өөрчлөхгүй ээжээд үсээ өөрчлөлт энэ өнгөнд юу ч зөвхөн юм байлээ гэдэг байхгүй. Тэгэхээр үсэн дээр нь өмсгөн дээр нь үсэн зөвхөн байх. А тийм
тийм биш та. Одоо яг манай. Тий, одоо та өөрөө юу байна? Одоо яг хэлдэг үг хүмүүс. Тий, одоо та чинь хүмсэг үсэн харангууд хар бороо гахгүй. Би үрт хүмсгөө бодулсан шүү дээ. Тий. Тэгээд ихээр бас тухайн үсэнд гоё юм шиг харагддаг. Яг үндэ болоод нөгөө яг тухайн хүн нэгэн хүн хүмсгэнд нь царайных нь өнгөнд нь л ахурц үс яг гоё байдаг аахгүй. Тэгэхээр яг бүхэл өнгөд гоё цогцсон байжэд тэр хүн жирчгдээл гоё. Ганцхан үсээ өөрчлөхгүй нэ штэ. Өднийхөө өнгийг өөрчлөх юм бэ. Пенний тэгээ нэрний өднийх хандлын хүмсгнийх өнгийг өөрчилж болж байна. А дээрэс нь хутныхаа өнгийг өнгө дага өмсдөг ч юм уу. Тэгжээс тэр хүн гоё. Жишээ нь хүмсгийн заавал үстээр ойрцоо ойрцоо тэгж болгоно гэж би огт сонсож байгаа юм байна. Аанх удаа сонсож байгаа. Тань би тийм өнгө зөв тийм чиг санал болгох. Ер нь бол яг бид нэр өөрсдөө хүссэн өнгө дураараа авах. Би тэрээр бодолмаар. Өсч ин зөвлөгөө өгдөг. Яг хэрэглэгч одоо юу гэж хэлэн тэрүүгээр нь зөвсөн зохиоггүй хамаагүй шууд удаан өнгө авах тийм тийм шиг яг тийм байдаг. Энэ нэг мэрэгчлийн хүмүүс гэдэг ч юм уу тийм тухай биднес ч юм мэрэгчлийн хаан дээр хараад тань зөвлөгөө өгнө. А тэгээ таны хүсэл сонирхлыг сонсон гэжээч та дээр нэг харилцсан ойлголцол гэдэг юм бэжэж нэг зүйл харах. Таны хувьд л мокс ажилтны уулзраас бас нэг хэд тад юм болоо. Тохиромжтой биш гэж бодож байгаа юм. Бид болоо тэр өнцгөөсөө хараад таны нэг өөрт ямар ч юм тохирсон. Хамжинд одоо гоё яг тал бодлыг хэлж өгнө. Аха. Одоо болохоор миний ус одоо нэлээд ингэ цайрсан байгаа. Тийм ээ. Тэнгүүд би одоо яг ингэ л офстер ингээл байх юм арай л цайр агаад тийм ээ. Аха. Эхнийхээ өдөр яг будуулчаад оройн ажил дээр ингээл яваад гарсан чинь нөгөө шаарлалцсан. Манай ажлаа хараад хурагсан. Авсан л да. Тухайн үед авсан. Тэгсэн чинь манай ажлаа хөөх үсэн эргэтэй хүмүүс хүртэл анзаарал өгсөн шалгуулчихгээл. Тэгэл тэр оройно би гэртээ харьж өнгөтал нүхтэй загнуулаад өглөө гараад бороо гутчаад марж ажилт дээр юу ч болохгүй шиг бороо гарч. Шаарлалцсан ахад өөрөө хүртэл хилчээд ингээд байгаа чинь. Яа. Тэгжил. Хараад үзлээ. Тэгээ уурсалт нэгэн дараас нь. Омбре гэж бодсон байхгүй юу? Туяа нь одоо ингэж нэг өнгөний туяанууд нь яг хатад ингэж хүн энэ шаар гэж харахгүй байхгүй юу? Яг үнэ энэ туяа бол танд нөгөө зөвхөн туяа багвахаар нэг айгүй муха харагдах байхгүй юу? Туяа нь тийм нөгөө өөрт нь зөгсөн туяа хүм бол үүнээр энэ зүгээр ч юм уу гэдэг. Хаасаа хүлээж аваад байгаа шүү дээ тийм. Энийг болохоор хүлээж авч чадахгүй таны нөгөө арсны ч өнгө, бидний ч өнгөн дээр зөгсөхгүй дээрээс нөгөө өгний ч уусгал индээд бас гоё ядахгүй юм байна. Ерхийдээ мухаж байгаа тань. А бас таар гадны хүн ахт болов аа ямар гоё өстэй илгэж харах юм шиг тий. Амга шаралтай, шаргалтай өстэй. Би яг л тэр юм шиг будмаар байна. Яг энэ шиг л алгаадаг гэдэгэд өгдөг шүү. Тэгэхээр яг үгүй би тэр тийм. Таны хүсэл гоё. Асны ч өнгөөр, миний цэн одоо нэг пропорц өөр болохоор яг тэр шиг болох байхгүй. Тэгэхээр яг тухайн хүн өөрийгөө маш сайн мэдчихэж ил өөрчлөлтийг хийвэл яг оновчтой өөрчлөлт олно гэж бол миний хувьд А тэгээд хоёр маань өөрийгөө мэдчихэж байгаа билүү? Юу нь ямар өнгө цахаар энэ нэг вэ? Яг одоо ингэ хэлснээр бол ингэ нүднийхөө өнгө. Тэгэхээр би бас ингэ хөмсгөл өнгө өөрчлөх юм байна шүү дээ, тий? Яг анаа. Яна шивцэн шүү дээ. Шивс шүү. Тийм ээ. Тийм ээ. Тэгээд бид хэдийн нэг өмсгийг ирээ анзаараа. Бид хэдийн сүүлүүд байхгүй. Сүүл ах. Сүүлүүдээ дандаа шивүүлдэг. Ард нь ингээд дандаа амар өртгөн. Үснэ энэ амтлын өмсгийг байхгүй. Тийм үү. Тэгвэл нэг бас. Тийм. Яг тийм. Дөрөв ахмж дөрвөлхэл тийм. Энэ юусоо ингээд ээжээс яваа. Угаас нь цагаан их гардаг. Ээж дээрээс нь дандаа ингээд хар бороор байнга дарж бүтдэг. Байнга. Тийм ээ. Угаасаа нөгөө мөрч бөрөө нэг шоколадын бор тий. Хар бор тэрийг та манай шавнер байна гэвээр манай шавнер өнгө өгөөстэй өгтөд гараад ирсэн. Харин тийм аа дэ эдгэр үсээ гоо ингэж арчилж чадчих байгаа байхгүй юу? Одоо энэ таны бодсон байгаа борно уу? Одоо энэ миний бодсон юм драк. Аа тийм үү. Тэр нь болоо бараг л харахаа гэдэг юм те. Одоо бол аль бас заавал үсээ. Тийм. Үс ингэж л өрчин дараа цэслэх хэрэггүй юм. Эдгэр систем бол юу вэ? Ингээд орой ангич юм бол орт харагдсан. Тийм орт юм яваа. Сайн ярил зүйлд ингээд бүс цайруулхад энэ хэдэн гоё цагаан шаргал болсноо энэ хэсэгт нь жоох ус өлтний ус бар шаргалцсан байна тийм ээ нэг юм ядлаа юм байна. Энэ юм ядлаа гэж. Энэ хэсгээр жоох хөнгөө логин жоох хадлалтаа одоо энэ юм ядлаа. Э хайлайт мэд юм аа. Сөөр өмнө гэсэн юм жоох хадлалтаа.
Яа нөгөө нэг палаж малаа зүрчээ за эндүү байх болтой. Үсний эндүүгээр ингэж палажтайга үрчгрүүдийг эндүүдэл зургийг болох гэж байгаа. Тэр их юм байна. Хэмэлж гэнэ. За тэгээ том охинтойгоо ингэж өөрийгөө өөрчлөх ямар вэ? Аа. Гоё юм аа. Би юу юм янзрын бэлэн шүү дээ. Аа, бэлэн. Ээж юу нөнгөрсөн жилээс эхлээд айгүй тийм юу болж эхэлж байгаа юм шүү. Амьдрал танд хандлага нь тий. Чи бодлоо ээж павжид дээ. Павжид болж гээ тий. Би гээд павжид Би бас бабжи бүр нэг ч нээж үдчих үзээгүй. Би нээж үдчих. Тэнд яа бабжи болох юм. Мэдээ гамгүй хэлээд. Бодлоо заах юм. Тонсон тавхан гэж чинь тархины тэр юм ажиллаж штэ. А ээж тархины дасгал хийх гэж хойлоод байгаа тийм. Судаку тоглож байгаа. Судаку гэдэг тэгээ янзрын тавлаамыг яаж тоглох нь гэдгийг бас орж сонирхож үзэрдэг. Би төрөл бүрийн тавлаам орж үзсэн. Ээжийн даалгавар хийж ирсэн ярьчих уу ээж? Нэтмэс үтсэн үү? Англи хэлний даалгавар хийжсэн тухай ярих уу? Яриа за. Ээж Английн даалгавар хийж байна. Харсан ч өөрөөс Google Translator орчуулаа хийгээд. Үгүй даад ингэж англи хэл юм сурах юм уу гэсэн чинь. Үгүй ингэхгүй бол амжихгүй юм чи. Үгүй тийм заримдаа нүчлэхгүй хоцорчгоор чинь нөгөө даалгавраа явуулах гэж байгаа чинь. Тав хоног явсан шалгалтаа өгөн шүү дээ. Тэгэхээр чи нөгөө зарим өдөр юм хийж амжин зарим өдөр амжихгүй болчихсон шүү. Ээж яг өнгөрсөн жил Шведэд байхад Шведэд очиход нөө мартагч энтертэй та нөө юуруу явсан ч тий. Тэгхээс л юу нээж амар зөрхтэй алах мод хийж эхэлсэн юм шүү. Тийм тий өндөр мөндөр юм дээр авирдаг юм тогломод дээр тэгэхэд яг мартагч анх хэлжээс ахгүй. Ээж дэ тэрэн дээр өстө яа тий ганц л удаа амьдна гэвэл бүгдэн рүү авираад байсан гэл. Аа хоёр дахь гоорож гэж байна тий. Яг энэ бүрээ та юм бүр цаг үйлээ. Ана. Гоё яг 3 сар тутамдаа цаавал тайрал тавьж байх зүгээр. Хүмүүсийнхээ үүдээр үүдээр. Үг маань ихэвчлэн бохирдоод идэг. Үгс маань нөгөө хайрсан тахархтай. Нарсан үедээ нэгдээд хацсан үедээ хагацчихдаг гэдэг ааш чи. Тэгэхээр бид хэд нөгөө яг хайрсан тахарга нэгцэн үед нь бодохгүй одоо нөгөө шампанаар ингэ үрээд угаагаад ахаад үс яг гимтэх тий процесс яг тэнд явчихдаг. Нарсан үед нь. Тэгэхээр та шампанаар орол 2 шампан бож угаад шампан маань өөрөө хөөсрөн шүү дээ. Тэр үед нь хөөсөрөн зүгээр ингэ бацхмаа яг одоо үсэн цэвэрдээ. Шампан бол хөөхөнд ахас биш. Тэр ойхонд даа үсэрдээд хөөсөрөн сахаа үснэр үсрийг бацаа цэвэрчихсэн. Аа тэгснээр хандараа хойлоо одоо үнэхээр яарж байгаа бол та өмжилтгч аа гэхэд өмжилтгч аа нэг 3-70 минут гэсэн дээр ялгаад үсэн цаг гэсэн. Тэгээд дараад нь болохоор энэ үсний одоо өмжилтгч өвсөн дээр юу хуухан бай. Амжилтгч болохоор өтгөн төрлийн болохоор ер нь үсэн дээр үсэндээ нүхдэг. А хуйх бол өөрөө шингэн төрлийн нүхсвтэй байдаг учраас шингэн төрлийн ам тоник төрхтэй. Тэгэхээр өтгөн төрлийн юм болохоор одоо масаг, энэ масаг дижигийн масаг амжилтгч хоёр маань үснэх гэсэн үг. А дээрэс нь хойлоо угасныхаа дараа чихтэй үед нь энэ дээрэс нь чихшүүдэд өгчин хими чи одоо органик маш сайн барьж өгдөг. Тижэл одоо нэг ойл хэлбэрийн тосоо гашигла. Thank you.
бор туяатай, гоё юм. Хүмсэг өмсөхтэйг бас өнгөн. Тийм ээ. Амар тод хар өнгөтэйсэн чинь хүмсэг нүстэйг адилхан юм байна, тий? Тэг хүснээ өнгөрөө. Вау. Ингээ зөөлөрч чаас. Тийм байх, зөөлөрч байгаа маань. Тэгээд нөгөө нэг тийм ногоо юм шиг туяа байгаадсан тэрний арилцсан байна. Тэг одоо бол яг нэг тийм натурал бор юм шиг санагдаж надлаа. Харин тийм ээ. Тийм байна. Баярлаа. Баярлаа гэсэн чинь төвшөөд энэ цуужаа. Бодож байгаа үсэгтэй. За баярлаа. Исто гоёлсон байна. Баярлалаа. Аа баярлалаа. Исто гоёлчжээ тий. Яаж ч байна. За ээж үсэг яри. Вау. Үнэн гоё яана. Исто гоё. Яна одоо хөөсч гэж хипер. Одоо тий өргөжлүүлээд ачлах аргаа голн сурцсан учраас тий. Тэрний аягүй гоё даваталтай. Би 60 настай хүн. Тийм залуу байхд ч яхан насаар хүн чимээл гоё ганга явж болตก тий. Аха. 60 нас гэдэг чинь бас тийм бага нас шүү дээ. Аа. Нэг 60-ыг үзчихээс болж шүү дээ. Аа. Тэгэхээр 60 насны дээр хүн өмсөд зүүх, тэгээд гоо сайхан, үс зүс, өшөө тэгээд нөгөө янзын сурч мэдэх, өөрийгөө яаж өөрчлөх, аа өөрийгөө яаж шинчлэх, аптит хийгээл тий. Аа. Аптит хийгээл. Тэгээд явхаар хүн ерөөс өөрийгөө тийм хөгшин гэж боддгоо мэйлэг шүү дээ. Бид нар ч олон жил үр хөвгтийнхаа төлөө маш их цаг зав ажил үр хөвгтийнхаа төлөө маш их цаг зав зарцуулсан. Одоо бид нэр өөрсөндөө цаг гарах хэсгээ хугацаа үлдсэн байгаа. Тэгээ яг энэ хэсэг хугацаанд өөртөө хайпи байх хэрэгтэй. Өөрсдөө зүгтээ өөрснөө хинээс чичиж зоохгүй. Тэр өмнөний сонголт, загварын сонголт те тэр нас заагагүй шүү дээ. Тэгээ сурч мэдэх боловсрох, хэл сурах, үзэж харах, дуулж үжиглэх. Бүх юм нээлттэй бид нарт. Бид нар өөрснөө ингээ хаалт тавьчихдаг юм. Хаагаад байхгүй. Өөртөө хаагаад би хөгшин би болохгүй. Тийм биш байхгүй. Бид нэг л удаа энэ хорвоод ирэл үтлээл өнгөрч байгаа юм чи. Юм бол миний хийгээд нас хамаагүй хий. Чадна болно бүтнэ. Та бүхэн маань битэртэй битэрэн болохтай хамт ажиллаарэ.